бэлтгэх эмзэгчтэй гэгээ өглөө өглөөний ярилцлага үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Удаах цачнаа та бүхэнд танилцуулъя. Eli Max компани зөвлөх Нарангар өглөөний мэнд төргий. Баярлалаа өглөөний мэнд. За, тэгэхээр Eli Max гэж юу гэсэн үг юм бэ? Eli Max гэдэг нь төгс амьдрал гэсэн үг. За, тэгэхээр төгс амьдралыг бэлэглэх эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг худалдаалдаг компани тийм үү? Тэгэхээр хаанхын ямар технологи шигсэн ямар бүтээгдэхүүнүүдийг одоо ямар өвчлөлд өвчний ямар хэлбэрүүдэд үйлчлүүлэхээр одоо зах зээл дээр өрсөлдүүлж байна. За, манайх Eli Max компани бол Америкийн нэгдсэн улсын улсад 2009 онд анх үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За, дэлхийн зах зээлд 140 гаруй орнтой үйл ажиллагаа явуулж байгаа юм компани байгаа. Монгол улсад одоо 3 жил алж байна. За, Монголд 2014 оны 5 сард анх орж ирсэн байгаа. За, одоо 3 жилийн хугацаанд маш олон 100 мянган хүнийг одоо эрүүлжүүлсэн бүтээгдэхүүн байна. Манай компани бүтээгдэхүүн одоо нано технологиор гарган авсан 100% жимснийх 100% одоо ургамлын үнэтэй гаргаж авсан ийм бүтээгдэхүүн байна. За, манай бүтээгдэхүүн нь болохоор 4 өнгийн засалга байгаа. 4 өнгийн засалга маань хүний хилэн дор засаж хэргэлдэг бүтээгдэхүүн байна. За, яа хүний хилэн дор засаж хэргэлдэг юм бэ гэхлээр хүний хилэн дор хүний бүхэн биеийн 180 гаруй судасны уулсүр гол аортагийн гол судас маань байна. За, энэ гол судас руугаа засаар хүний одоо бүхэн бие лөө 2-15 секундын дотор одоо секундын дотор одоо дарахж амждаг 7 минутын дараа хэд одоо хүний бүтэн биеийн бүхэл өвчилсэн үхсэн эд эсийг хооллож амждаг ийм эсийн хоол ийм бүтээгдэхүүн байна. Хүнсний бүтээгдэхүүн гэж явагдаж байна. За, тэгэхээр ямар ямар сонголтууд байна? Хинт хэрэглэж болох уу? Одоо хүүхэд, багчууд, хөгшин наснууд, за мөн одоо өсөр эдэр насныхан ямар хүмүүс хэрэглэх үл зохиолтой? За, манай бүтээгдэхүүнийг ерөөсө бүх насны хүмүүс хэрэглэж олж байгаа. Яраа хүүхдээс хөвөл жирэмсэн ээжүүд, за тэгээд настай буурлууд гэдэг бүх хүмүүс маань бүх насныхан хэрэглэж болตก. За, манай энэ Vitality бүтээгдэхүүн маань бас нэг жоохон хориотой байдаг. Энэ бүтээгдэхүүн маань одоо хөвөл жирэмсэн ээжүүд, за мөн одоо харуултын голомттой хүмүүс, маш өндөр даралттай хүмүүс, 15-аас дорсны хүүхэд гээд ийм одоо залттай байгаа. Бусад гурван бүтээгдэхүүн маань ямар нэгэн одоо хориглох залт байхгүй гэсэн. За, бүтээгдэхүүн Монголд худалдаалагдаад хэдэн жил болж байна? Үр дүнгууд нь ямар байна? За, Монгол улс худалдаалагдаад 3 жилийн өмнө үргэлжлэж байна. За, үр дүнгууд бол маш өндөр гарч байгаа. Манай бүтээгдэхүүн яагаад ийм өндөр үр дүн гар тэмээ хэрэвсэн эсийн төвшөнд үйлчилдэг. Хүний өвдөлсөн болон одоо өвчсөн эд эсийг одоо очиж одоо тэжээж хаалладаг ороо одоо дэлхийд одоо 21-р зууны талах гэж хүлэн зөвшөөрөгдсөн ийм монд бүтээгдэхүүн байна. За, саажилттай хүмүүст, тэр байтгаа харавсан хүмүүст, за мөн одоо хагалгааны заалттай байсан хүмүүст бас нөлөө үзүүлсэн гэсэн та тод хурц жишээнүүдийг хэлжсэн. Тэрийг манай үзэгчдэд дуулах бол бас их сонирн байна. За, манай энэ дөрвөн төрлийн бүтээгдэхүүн маань 2000 гаруй төрлийн өвчтөнд ийм одоо шидтэй бүтээгдэхүүн байгаа. За, одоо саажилттай, төрөлхийн болон олдмос саажилттай хүмүүсд эрүүл болсон тохиолдол зөндөө гарсан байна. За, төрөлхийн одоо бүтэн болон тал харуултай хүмүүс одоо болсон тохиолдлууд одоо манай Монголчл олон байна. Монгол улсаас одоо бүтээгдэхүүнээ гаргаж өгсөн гэн туваа улсад ч маш олон үр дүнгууд гарсан байна. За, надад одоо өнөөдөр 5 дахь өдөр тийм ээ 3 дахь өдрийн орой надад нэг мэдээ ирсэн байна. Энэ ямар мэдээ гэхэлээр одоо энэ Арангай аймгийн Захир суманд нэг одоо Тунгалаг Тамир гэдэг нөхөн надаас юм бүтээгдэхүүн авсан байгаа. Тэр охин маань юу гэж авсан гээд би энэ өндөвчөнтэй одоо 8.4 см-тэй юм том уулын хатай 2 жил одоо ингээд хотоор би ингээд олон эмнэлгээр явсан боловч би энийг одоо ингээд шимэгдүүлж чадсангүй. Танай бүтээгдэхүүнийг л их сайн гэж сонслоо. Та над энийг зөвлөж гисэн. Би энэ Vitality бүтээгдэхүүнийг би тэр эмгтээ зөвлөсөн байгаа. За, энэ эмгтээ 12 сарын ихээр авсан. Сая 3 дахь өдөр над руу ярихад гэхдээ миний 8.4 см байсан уулынхаа маань 2.9 см болтлоо. Нэг сарын дотор ийм хурдан шимэгдсэн байна. Үнэхээр мундаг бүтээгдэхүүн байна гэж надруу ярьсан байгаа. Тэгэхээр манай бүтээгдэхүүний үр дүн бол ийм л мундаг үр дүнтэй. Өдөр бүгд одоо шинэ үр дүнгууд бидэнд гарч ирж байгаа. За, тэгэхээр турхыг хүссэн хүмүүс их олон байдаг л да. Ян зүрийн аргаар хүмүүс одоо таргалалттай, хөдөлгөөний дутагдалтай, за мөн одоо өөхлөлттэй, өөрт их зовиортой, гоо сайханд бас их хөнгөлттэй гэдэг тэмцэж байна л да. Ян зүрийн байдлаар. Тэгээд одоо танах турах бүтээгдэхүүн нь одоо ямар үр дүн үзүүлэх вэ? Дээд нь хэдэн килограмм турах вэ гэсэн асуултыг үзэгчд бол тавих гал байж байгаа. За, би ер нь дөрвөн бүтээгдэхүүнээ танилцуулах хэрэгтэй юм байна, тийм ээ. За, тэгэхээр би асуусан эслэлийн бүтээгдэхүүнээ тайлбарлачий. За, энэ манай эслэлийн бүтээгдэхүүн бол жин хаяхт одоо бас маш өндөр үр дүн үзүүлдэг бүтээгдэхүүн байгаа. Энэ бүтээгдэхүүн нь яг одоо гол одоо өөрийнх нь одоо ямар үйлчлэгээ үзүүлдэг гэхээр
Хотоодны хеликобактерийг дарангуулж өгнө, илгийн ВЦ вирусыг дарангуулж өгнө. За мөн хотоод нарийн бүдүүн, шулуун гэдсний одоо уулайлт, өрөвшөл, шархлааны үед хэрэгэлдэг. Цус болон бөөрний чулууг одоо жижиг хэмжээтэй чулууг маань хайлуулж өгдөг. За дээрэс нь одоо зүсний өтвөрлийг шингэлж өгнө, илгийн бүх төрлийн өөрчлөлт, нойр бичихний одоо асуудалтай өвчлөлттэй хүмүүс маань хэрэгэлдэг бүтээгдэхүүн байна. За манай бүтээгдэхүүнийг хэрэглэж байхад өдөрт литр 500 грамм буталсан усыг заавал уух ёстой. За гэтэл энэ эслийн бүтээгдэхүүнийг хэрэглээд жингийн хаях хүсэлтэй эмэгтэйчүүд маань өдөрт 3 литрээс дээш буталсан ус уухад сартаа 5 кг хүртэл жинг маш эрүүл аргаар одоо хаях ийм боломжийг бид нар олгож байгаа. Одоо маш олон эмэгтэйчүүд маань бас жингээ хайсан байгаа. Эмэгтэйчүүд гэхшгүй одоо эрэгтэйчүүд маань бас эрүүл мэндэ анхаардаг болсон. Эм бүтээгдэхүүнийг хэрэглээд бас жингээ хайсан тохиолдлууд маш олон гарсан байна. Тэгэхээр өсвөр насны хүүхдүүд хүртэл таргалалттай байгаа шүү дээ. Тэгэхээр бүх насныхын хэрэглэж болох бүтээгдэхүүн байна. Тийм, бүх насныхын хэрэглэж болно. Ямар нэгэн хориглох заалт байхгүй. Ийм бүтээгдэхүүн байгаа. Манай бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа хүмүүс маань эм гэж ойлгодог байж магадгүй. Тэгэхээр манай бүтээгдэхүүн бол хүнс юм шүү. Та өнөөдөр ийм биш хүнсээ хэрэглэснээр та өнөөдөр эрүүл болж байгаа юм шүү. Аа. За, цус цэвэрлэх ер нь ямар ач холбогдолтой юм бэ? Цусыг одоо жишээлбэл яг хэдийн хугацаанд цэвэрлэж дуусгах хүн бүрийн өөхлөлт цэлүүлээд за мөн одоо цусны судасны нарийсэл хийгээд цуснд холестерин өөр өөр байгаа шүү дээ. Тэгэлгүй яг хүмүүнийхээ одоо бохирдлоос өсвөлөд янз янз байдаг. За манай энэ ретрол бүтээгдэхүүн маань одоо цусыг 90% цэвэрлж өгч байна. За дээрэс нь одоо цуснд одоо бүхэл төрлийн өвчин үүсгэж нэм бактерийг цэвэрлж өгч байна. За мөн бүх төрлийн харшлыг за тэгээд судасны ханы одоо хатуурал одоо бохирдлыг мөн адил цэвэрлж өгдөг бүтээгдэхүүн байна. Ер нь бол хүний цус бол одоо 3 сарын дотор одоо маш сайн цэвэрлэгдэж яг бүрэн одоо шинжилгэгддэг байгаа. Тэгэхээр манай бүтээгдэхүүнийг хэрэглээд одоо сар орчин болоогүй байхтаа л үзүүлэхэд миний цус сайхан шингэрсэн байна гэж ярьдаг. Гэтэл хүмүүс маань цус зөвхөн шингэн байх тал болно гэж ойлгодог. Гэтэл шингэлхийн хажуугаар тэр хүний цус цэвэр байх ёстой. Ямар нэгэн өвчин үүсгэж нэм бактери бохирдлыг цуснаас цэвэрлсэн байх ёстой. Тэгэхээр манай энэ бүтээгдэхүүн маань одоо 90% үр дүн үзүүлж байгаа. За дээрэс нь одоо зүрхний одоо шохойжалтай, зүрхний хэм алдалттай, зүрхний бүх төрлийн өвчлөлттэй, уушигны астамтай, боринхиттэй, гурсан холоон бөгөлрөлттэй, одоо бөөрийн архаг дутагдалтай, өрөвсөл, за мөн цистит гэх мэт одоо хүний суурь 2000 гарын төрлийн өвчнийг ангааж байгаа бүтээгдэхүүн бол манай ретрол бүтээгдэхүүн, манай яг хаан бүтээгдэхүүн байгаад байгаа. За дээрэс нь нөгөө нүдний болор цайралтай, хараа муутсан, за нүд нь өвчлөлттэй, махургасан ийм хүмүүс маань энэ бүтээгдэхүүнийн мөн одоо нүдэндээ давхар тусаа цэвэлдэг байгаа. За тэгэхээр одоо нүдний өөх бол одоо минийх нэг сар эхлэхэд нүдний өөх маш сайхан хайлтсан байна. Хараа маш сайхан одоо сайжирсан байна гэсэн үр дүнгууд их хүмүүс маш олон хүмүүс бол уцтаж хэлдэг байгаа бид нар лөө. Тэгэхээр бид нэгт өдөр бүгд л одоо шин шин үр дүнгуудыг сонсч байдаг. За энэ манай яг суур бүтээгдэхүүн байна. За дараагийн манай мультивитамин бол одоо олдмол олон төрлийн цаас ажилтай бүтэн болон тал харвсан хүмүүс хэрэглэдэг. За дээрэс нь одоо их ядаргаатай, нойр гудалтай. За тэгээд одоо тэр хүмүүс бүргээ нойр нь хөрхэн байцсан. За маш их мартамхай болсон хүмүүс хэдэг. Төв мэдрэлийн системийн үйл ажиллагааг одоо маш өндөрөөр дэмжиж өгдөг бүтээгдэхүүн бол мультивитамин юм аа. За үүн дотор одоо хавай мушгай замаг гэсэн маш чухал айлг орсон байна. Энэ айлг нь хүний биед үүссэн хавдрын эсийг дарангуйлах, зогсоох ийм үйлчилгээтэй ийм ундаг бүтээгдэхүүн байна. За тэгэхээр манай бүтээгдэхүүний нэг удаа хэлэн дараа шуршигэд 1 кг шин ногоо идсэн таны эрсийг авч чаддаг ийм ундаг бүтээгдэхүүн бахна. Энэ бүтээгдэхүүн маань одоо бараг л Менделеевийн үйл системийн бүхэл элемент, макро микро элемент, бүх төрлийн одоо эрсүүд 18 амино хүчлүүд маань бүгд энэ бүтээгдэхүүн төрөө манд орсон ийм ундаг бүтээгдэхүүн байна. Одоо хүүхдэд эргэлүүлэлтэд ханиад том хүрхээс ихсүүлээд маш сайн хүүхдийн дархлааг дэмжиж өгдөг бүтээгдэхүүн байна. За тэгэхээр орон нутгийн хэрэглэгчд бас нэлээд үр дүн аваад байна гэж та хэлчихсэн шүү дээ. Аль аль аймагуудын хүмүүс одоо энэ бүтээгдэхүүнийг ийж хэдэг мэдэрсэн байх уу? За манай Монгол улсын 21 аймаг бол ерөөсөө бүгд одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж байна. Аймаг сумдаг уу. За яг над руу утсаж одоо үр дүнгээ хилээд байгаа хүмүүс маань ерөөсөө Говалтай, Ховд, Увас, Баяуулгий, Завхан, Арангай, Өвөр хангай гэсэн ийм аймагуудаар бол одоо нилээ удаан хугацаанд явж ажиллаа, маш олон сумдуудаар явж ажиллаа. За тэр хүмүүстээ яг өөрийнхөө биеэр одоо тулж мэдээлэл өгөж энэ бүтээгдэхүүнийг өгсөн учраас энэ хүмүүс маш өндөр үр дүнгуудыг авсан байна. Одоо нүдний болроо солиулах гэсэн хагалгаанд орчихсон хүмүүсийг одоо хагалгаанд орохоос нь татгалзуулах ийм үр дүнгууд чадлаа. Төрөв бүсгэн хагалгаанд орчихсон хүмүүсийг одоо зогсоолоо. За тэгээ одоо харвцсан байсан хүмүүс
За тэгээ одоо үр дүнгууд бол маш өндөр байна л да. Бид нар одоо чинь үе мүүч өвддөг байж байгаа зүгээр болсон хүн. За энэ ходоод нь маш өвддөг байж байгаа зүгээр болсон хүн гэж хэлэхэд бол бид үр дүнгээ бид нар энийг бол нэх мундаг үр дүн гэж бас ярих байгаад байгаа шүү дээ. Бүр л их гоц гоц үр дүнгууд л бид нар хүмүүс олон түмэнд одоо хүргээд байгаа. За тэгээ манай дөрөвд бүтээгдэхүүн Vitalit гэх бүтээгдэхүүн бол ерөөсөн 100% байгалийн энерги хөгдөг. 1 2 3 дугаар зэргийн өргөдлийн үед хэрэгэлдэг. За одоо цэвэршлийн хам шинжийн үед хэрэгэлдэг. За дээрэс нь нөгөө эмгтээчүүдийн миом, гаста, уулынхаа ургацга. За тэгээ одоо савны хавдар, уман хөдзөн, улаал шахлаа хавдар гэд. Эртээчүүдийн маань төрөв бэлчхан одоо өрөвсөл, улаалт. За тэгээд нөгөө төрөв бэлчхан шохоожилт. За тэгээд бэлгийн цэцэрлэг, бэлгийн цамын бүх төрлийн халдварт өвчин гэд энэ бүх төрлийн баг таазны үйл ажиллагааг дэмжихэд одоо эмчлэхэд 100% үр дүн өгч байгаа. Ийм мундаг бүтээгдэхүүнүүд байгаад байна. За тэгэхээр Монголоос гадна одоо хаанхын одоо аль орны улсууд хэрэглэж байна? Америк нэгдсэн улсын олон улсын бүтээгдэхүүн шүү дээ. Тийм үү? Тэгэхээр бас олон улсад гарсан үр дүнгууд сонирн байна л да. За одоо дэлхийн 140 гаруй оронд одоо энэ үйл ажиллагаа явуулдаг компани байна. За тэгэхээр одоо үр дүнгуудыг бол одоо бүр мундаг. Манай Монгол улсад бол одоо яг нөгөө эмчнэр одоо бол яг хэрэглээд эхэлсэн. Эмчнэр манай өвчнүүдтэй зөвлөд бас эхэлсэн явж байгаа. За дэлхийн бусад орнууд бол бүр эмчнэр нь одоо бүр одоо нөгөө 60-аа бичиж өгдөг. За тэгээд өвчтнүүд нэг эмчийнхээ жорын дагуу нь алимаксин бүтээгдэхүүнийг авч хэрэгэлдэг. Ийм усад хүртэл байдаг. За тэр усуудад манай одоо бүр эмчнэр зөвлөж байна гэсэн. Зөвхөн эмчнэрийн одоо үр дүнгээ гаргасан эмчнэрийн бичсэн ийм номууд одоо бүр 1 2 3 дугаар патера бүр ингэ гарцсан явчихдаг. Одоо манай Монголсд бол одоо энэ 17 онд гарахаар ийм төлөвлөгөөтэй явж байгаа. За тэгэхээр энэ бүтээгдэхүүн сайн бүтээгдэхүүн бол бүтээгдэхүүнийхээ үр дүн чанартай холбоотой одоо худалдааны тэлэлт гэж яддаг тийм үү. Тэгэхээр нэгэнтээ одоо сайн юм болвол сайн бүтээгдэхүүнийг одоо мэдээд сурталчлаад магадгүй хүнд өөрт тохиолдсон одоо сайн сайхан мэдээлэл түгээснийхээ хариуд бас зарим хүмүүс одоо урамшуулал эдэлдэг санхүүгийн эрх чөлөөнд хүрдэг давхар орлого олдог ийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр Илмаксд тийм боломж байгаа юу? Тэр боломж бол нэлттэй байгаа. Тэгэхээр бид нар бол эхлээд нэгдүгээр алхам бол бид нар хүмүүст эрүүл мэндийг бэлгэлдэг. Энэ бүтээгдэхүүнийхэн бид чанарыг мэдрүүлдэг байгаа. За энэ бүтээгдэхүүний үр дүн мэдэрсэн хүмүүст дараагийн одоо санхүүгийн одоо эрх чөлөөнд хүрэх юм боломж байдаг гэдэг нь хоёрдугаар алхам болгон хэлж өгдөг байгаа. Тэгэхээр сонирхсан хүмүүс нь одоо манайх одоо энэ олон аймагуудад там бол яг аль буй ёсны яг ингээд салбар ажилласан аймаг бол бас цөөхөн байгаад байна. Тэр бас энэ хөдөө орон нутгийн хүмүүс маань одоо бас энэ бүтээгдэхүүнийг бас өөрсдөө хэрэглээд үзсэн бол хэрэгж үзэх одоо юм хүсэлтэй байгаа бол бас одоо энэ аймгийнхаа сумдынхаа ард иргэдэд энэ бүтээгдэхүүний талаар бас маш сайн зөвлөгөө өгөж бас эрүүл мэндэд нь одоо том хөрөнгө оруулалт оруулах бас хүсэлтэй байгаа бол бид нартээ бас холбогдоод бидний энэ хаягаар ирж уулзаад маш сайхан дэлгэрэнгүй мэдээлэл аваад бас хамтран ажиллаж байна. Тэгэхээр хүн бол 300 гаруй нэр төрлийн өвчин тусдаг юм л гэсэн л дээ. Тэгэхээр тэр өвчнүүдийг бүгдэнд нь үйлчлэх чадaltaй бүтээгдэхүүн гэж би ойлгоод байна шүү дээ таны ярианаас. Тэгэхээр эрүүл мэндийг бэлгэлдэг тэгээд бүх өвчнийг одоо илааршуулах боломжтой ийм одоо технологи шингэсэн бүтээгдэхүүнүүд бол үнэтэй байдаг. Тэгэлгүй яах вэ? Хэр үнэтэй гэж та тайлбарлах уу? За одоо манай бүтээгдэхүүн бол энэ эслийн бүтээгдэхүүн маань нэг сарын одоо манай энэ жижиг бүтээгдэхүүн 30 мл те нэг сарын хэрэглээ байгаа. Өдөрт 7 удаа хилэн дараа цацаж хэрэглэхэд 30-ыг хэрэглэнэ. Энд 210 цацлага байгаа. За гэтэл энэ эслийн бүтээгдэхүүний сарын хэрэглээ бол 100 сая төгрөг. А нөгөө 3 бүтээгдэхүүний маань тус бүрийн нэг сарын хэрэглээ бол 80 сая төгрөний үнэтэй байгаа. Тийм гэхдээ энэ зарим хүмүүс үнэтэй гэж магадгүй. Гэхдээ би бол бүтээгдэхүүнээ бол их хатар үнэтэй гэж боддгоо. Хүний эрүүл мэндийн өдөр ямар үнэтэй байлээ тийм ээ. Тэгэхээр хүний эрүүл мэндийн хацуулалт манай бүтээгдэхүүн бол харьцангуй гайгүй. Ерөнхийдөө бас нэг 10 хоног иллег эмчилгээний л мөнгө гэж би боддог. Тэгэхээр манай бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ зөвлөхүүдээс нэг маш сайн зөвлөгөө авах хэрэгтэй. Зарим хүмүүс жоохон дутууд байлгүй зөвлөгөө авсан хүмүүс байдаг. Бас цагаа мартах ч юм уу усаан дутуу хэрэглэх. Тэгэхээр тухайн бүтээгдэхүүнийг авч байгаа зөвлөгөөсөө маш сайн мэдээллийг аваад яг бидний зөвлөсөн зөвлөгөөний дагуу хэрэглэх юм бол үр дүнгээ 98-100% авах ийм боломжтой ийм бүтээгдэхүүн байна. Цэвэр жимсний охид тийм үү? Ургамлын өхөөрөөр хэлбэл хүний биед шингэхгүй бодис байхгүй бүтээгдэхүүн байх юм тийм үү? Ямар технологиор хийгдсэн бэ? Энэ 21-р зууны хамгийн төвчлөлтэй технологи болох нано технологиор боловсруулан гарган авсан бүтээгдэхүүн байна. Тэгэхээр жимсний охор хүний биеийг эрүүлжүүлдэг тухай та мэдээлэл бидэнд өгөөч. За
одоо бүхэл төрлийн энэ жимсний яхаар бол хүний биед үссэн ямар ч одоо хүчнийг ангаадаг гэдэг бол дэлхийн нийтэд бол одоо бараг 30 гаруй жилийн өмнө судалгдсан юм байна лээ. Тий, одоо тэгэхээр надад энэ Ховд аймгийн тэр доктор эмч одоо мэсслийн их эмч Дарчаа гэдэг эмчсэн л да. Тэр эмч надад хэлжсэн. Би 57 жил би эмч хийж байна. Гэхдээ би 30 жилийн өмнө би Английн эрүүл мэндийн нам уншихад жимсний яхаар хүний бүхэл өвчнийг ангааж болно гэдэг би ном уншиж исэн. Гэтэл танай бүтээгдэхүүн бол яг тэр номны дагуу бүтээгдсэн бүтээгдэхүүн байна гэж өөр эргэлзэх юм бүх хэрэгэлсэн гэж надад хэлж байгаа. Тэг өөрөө үр дүнгаач үтсэн гэж хэлж байгаа. Гэтэл энэ бүтээгдэхүүнийг бол энэ юуны Америкийн нэгдсэн улсын Харвардын ангаах ухааны их сургуулийн доктор одоо профессор Дэвид Синглер гэдэг эрдэмтний 30 жилийн судалгааны үр дүн дээр гарч ирсэн энэ юм төгс бүтээгдэхүүн байгаад байгаа. Тэгээ дэлхийн нийтэд бол одоо маш олон жилийн өмнө судагдсан байсан бүтээгдэхүүн байхын бидний гадаа төгс болж эртлээл жоохон хугацаа тулсан байх. Яг уу яг эд насны хүмүүсд бол өвчин зовор нэг тод илэрхгүй мөртлөө ядраадж байгаа юм шиг, тамир даадж байгаа юм шиг, цохол даадж байгаа юм шиг, магадгүй үсн шингрээд хумс нь хуураад тийм үу ийм жижиг жижиг өөрчлөлтүүд мэдэгддэг. Магадгүй зарим хүмүүсийн одоо гар хөл хуур ашиглах тийм үу. За мөн одоо урул ам одоо омголтох, заримдаа одоо дахин дахин хумхаа толоогоод ах гэх мэтлэн үл мэддэг жишээнүүд гарч идэг. Аа тэгвэл яах вэ? Заримдаа эмчд очиж үзүүлээд онш мэдэгддэггүй эрүүлвэн зүгээр байх явж гэж хэлдэг тийм. За энэ элемент макро микро элемент үйл орлогдох болон орлогдох амино хүчлүүд энэ эрдсүүд гэдэг юм хүний бид яагаад дутагдаад байгаа юм? Энэ эрдсүүд хүний бид заавал хэрэгтэй учраас л энэ дутагдаад нэг эрдс үе нэг элемент дутагдахаар тайны бид юм сөрөг шинжтэй дэглэрээд байгаа. За энэ хум суурах, үс унах. За энэ одоо жишээ нь одоо миний зүрх рүү хатгалаа. Гинт ингээ хатгадах юм миний зүрх модчих. Гэтэл энэ бол цаанаа бол кали магний дутагдал байх чишээ те. Ерөнхийдөө нэг элемент нэг эс дутагдал хүнд ямар нэгэн одоо шинж тэмдэг өвчин илэрч идэг. Гэтэл манай бүтээгдэхүүнээс та нар ер нь одоо хүмүүс ихэнх нь одоо дөрвөөр нь авдаг л да ингээ багцаарна. Ягаад тэгэхээр эн чинь бүх юмд сайн гэвэд те. Ер нь нэг бие нэг сайхан эрүүлжүүлч гэдэг хүмүүс мань авдаг. Тэгэхлээр та нар хамгийн наад зах нь гэтэл одоо цус цэвэрлэгч веретрол, мультивитамин 2-ыг мань аваад хэрэгэлсэн багтал та ядж л ядч сольдохгүй үс унахгүй хумус маань хуурахгүй хамгийн ихний одоо шинж тэмдгүүд маань сая өөрийгөө хамгаалж чадах өөрчлөлтөн сэргийлэх өөрчлөлтөн сэргийлж чадна гэсэн юм. За бүтээгдэхүүнийг одоо яг нүдэндээ тусааж хэрэгэлдэг бүтээгдэхүүний хүмүүс их сонирхдаг багт юм уу? Ягаад гэвэл нүний нүд бол одоо яг ил байж байгаа. Тэгээд дээрэс нь одоо нүдний асуудал бол нилээ их байх шиг байна тийм үү? Мах ургах өглөх, захтнах, хорсох, за энэ нөгөө нэг компьютер гар утас, таблет хэрэглэснээс болоод мөн агаарын бохирдлаас болоод бидний нүд маш их ядарч чилдэг байна. Тэлгүй яг уу. Тэгэхээр хүмүүс одоо ингэдэг надад холбогддог л да. Та нөгөө нүдний дусаагуур ямар үнэтэй вэ гэж залгаад байдаг. Гэтэл энэ бүтээгдэхүүн маань одоо нүдний дусаагуур мэтгэн гэж одоо ойлголттай байгаа боловч та нэг хэлэн дараа засаж хэрэгдэх юм. Мөн нүдэндээ тусааж хэрэглэх юм. Тэгэхээр таны одоо дотор эрхтэн маань эрүүлжээд түүнээс гадна таны нүдний өөх айлах, нүдний бүх төрлийн зөврийг таас хэмжилж чадах нэ. Бүтээгдэхүүнийг хэрэглэхэд ихний одоо хэдэн удаа бол маш их хорсдог байгаа. Энэ бүтээгдэхүүн маань ерөөсөө нөгөө нүд маш их бохирдалтай байгаа учраас хорсч гэсэн үг. За нүд нь одоо яагаад ийм одоо гоцгоод ийм одоо нүлээ үзүүлээд хараагүй хүн хараа орв. Хагалгаанд орох гэсэн хүн одоо хагалгаанаас татгалцаагүй гэдэг. Улаан усан үзмний одоо үр байдаг маш жижиг. Энэ үрийг нано технологиор боловсруулан одоо шахаж гаргаж авсан эрэсэр веритрол гэдэг найрлага болвол энэ хүний нүдэнд одоо маш өндөр үр дүн үзүүлдэг юм аа. Тэгэхээр одоо энэ бүтээгдэхүүн нь мөн хамрын гамриттай хүмүүс хамрандаа тусааж хэрэглэнэ. За сонсгол муу чихний ингэрэг сорхоо хүмүүс маань чихэндээ бат тусааж хэрэглэдэг байгаа. Гэтэл хүмүүс ингэж асууна. За та зөндөл олон өвчин ярьла. Яг ийм өвчин гэсэн үү? За чинь та яг астмтай хүнд хэрэглэн гэж та ярьсангүй өнгөрлөө хэлээд байгаа. Гэтэл нөгөө энэ олон өвчнүүг бас нөгөө тэр бүчлэл нэрлж амжихад бас хэцүү. Тэгэхээр одоо энэ манай бүтээгдэхүүнийг таны бид хаа нэгэн газар ямар нэгэн эд эс нь өвчлөлтсөн өвчсөн байхад тэрийг ингэж хооллолдог эсийн хоол бүтээгдэхүүн энд байгаа учраас та ямар нэгэн зовиртай байхад та миний ярьж амжаагүй бүхний та энэ доор хуцаар холбогдоод манай офистер ирээд дэлгэрэнгүй мэдээллийг аваарай л гэж хэлэх гэдэг. За тэгэхээр Луна Плаза гэж байна тийм үү? 25 дугаар эми сангийн замын урт талд. Урт талд. За тэгэхээр ер нь одоо бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа хэрэглэгчдэд та бүр аминчлан захиж хэлэх одоо ямар горим байна, зарчим байна. Магадгүй хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг хэрэглэж явах явцад одоо амьдралын дэг дэглэмийг өөрчлөхгүй байх гэж хүмүүс одоо жоохон дураараа загинддаг л да. Тэгэхээр ямар хариуцлагатай байх хэрэглэгчдээ
арх тамхи хэрэглэхгүй ч юм уу, даарч хүрэхгүй ч юм уу, ямар гамай барих уу? Одоо хүмүүс маань ингээд одоо ерөнхийдөө бас Европ юм уусаар гадаг бас залхацсан хүмүүс байдгийг миний хотоод бүтэд би ийм уу нэхээс миний дотор мухараад байх маягүй хэцүү гэдэг. Тэгэхэд манай бүтээгдэхүүн бол нэгдүгээр хэрэглэхэд маш хялбар байгаа. Өдөрт 7 удаа зацдаг боловч та хаа яваа газраа кармалаа карман сангарагад л цацчих гэсэн. За бүтээгдэхүүн жимсний өх таныг удаа сэгсэрлээ. Бүтээгдэхүүний хилэн дараа ингээд цацчихна. Танд ямар нэгэн одоо усаа даруулгах ч юм уу өөр ямар нэгэн хөдөлмөр танаас шаардахгүй. Яг үнэн. Одоо би танаа бүтээгдэхүүн хэлэхээр би ямар дэглэн барих хэрэгтэй вэ гэж ингэж асуудаг. Гэтэл манай бүтээгдэхүүн таны шууд цус руу орж байгаа бүтээгдэхүүн. Тэгээд жимсний өх та ямар нэгэн эм тариа хэрэгжилж ийж болно. Танд хашлах зүйл байхгүй. Манай бүтээгдэхүүн хиймийн айлгахгүй учраас ямар нэгэн биохимийн урвал явагдахгүй гэсэн. За тэгэхээр бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ яг тэг зөвлөхийн заврыг дагаарай. Та энэ бүтээгдэхүүнийг яг 2 цаг болоо та өдөрт 7 удаа цас гэсэн бол яг тэр заврын танд дагуул хэрэглэх ёстой. За тэгээд та өдөрт та литр 500 грамм буцаж усгий та заавал уу гэсэн бол ухах ёстой. Тэгэхдээ хүмүүс яадаг өө би усууч чаддгүй шүү дээ. Би цайл уугаад байдаг. Би зөндөө цай уудаг хангалттай гэд. Гэтэл цай маань хоолны төрөлд ордог. Гэтэл таник усуу гэсэн бол ягаад усуу гэж юм. Тэгэхээр энэ ус гэдэг юм ийм маш бага багаар шимж уснаар хүний бид шингдэг. Угаасаа л хүний бие ихэнх хүмүүс маань ерөөсөө уснаас тогтсон байдаг шүү дээ. Тэгэхээр тэр ус маань хүний бид шингээд шээс хөлс нус нулимс болж гадагшлахтаа хүний өвчин хуучиг гадагш нь хөөж өгдөг. Тэгэхээр та нар маань хэнэггүйдээд цагаа мартчаад усаа ухаа мартчаад өө би одоо үрдүнгээ үдсэн болов яасан юм бол ямар ч гэсэн нэг сөргөлийн мэддэггүй ч гэх одоо хариулт өгж байгаа хүмүүс бол та нар өөртөө энэ бүтээгдэхүүн тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд авсан бол өөртөө нэг яг бидний зааврын дагуу хэрэглэх хэрэгтэй шүү л гэж хэлэх гэдэг. За баярлалаа миний уриалгыг хүлээвч манайстад өсөлтөд хүрэлцээрж Ламакс компани дөрвөн төрлийн цацлахын тухай мэдээлэл өгсөн дэх талархаж байна. Бас энэ бүтээгдэхүүний талаар манай редактор уцтаж биднээс мэдээлэл авдаг учраас таныг одоо өнөө өдөр Урсэма таны ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье. Тэгээд Монгол хүн бүхэн эрүүл байх бол тухай эрүүл байна гэдэг бол бидний хариуцлагатай сонголт, дээрэс нь чанартай сонголт юм байна гэдгийг мэдэж авлаа. Тэгээд өнөөдрийн ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье ирэх юм үзэгчтэй маргааш өглөө иргэд болцъя.